Ямаш их баярлалаа танд. За баярлалаа. Ажил хөдөлмөрийн өндөр амжилтсэн. 180 кг-ыг нийлж өргөцгөө. Нэг үргэлээ. За ингээд одоо бүгд тэ хамтаа студид дасгалж явуулагч Цэвэн Дөржийн маам чулууныг үрж байна. Та ямар клубт харьяалагддаг вэ? Би бол олон улсын Powerlifting Fitness-ийн Монголын холбооны алагтай цэцэн клубт харьяалагддаг. Одоо алагтай цэцэн клубт бол одоо Powerlifting гэж хичээлдэг ахмад тамирчдын одоо 60-аас дээш тамирчдын одоо ихэнхэн тэнд хичээлдэг. Алагтай цэцэн клубт дээр одоо хамгийн ахмад тамирчин нь одоо Бимбагийн Цэмэгт ахмад байгаа. За одоо 75 нас. За спортоор яваад байгаа. Тэгвэл одоо бүгд нэг хамтдаа Бимбагийн Цэгмэд ахыгаа урья. За алан гол дэлгэцээр хүмүүс оролцоо авч байна. Бимбагийн Цэгмэд. Баян Хонгор аймгийн 3 бүлэг сумын уугуул төмөр замын инженер сайн байна уу та? За сайн байна уу та? Энэ спорт төр ер нь хэдэн дастагаас эхэлж хичээсэн бэ? Одоо 60 жил хичээсэн. Тэгээ сүүлийн дастагаас хойш. Мэн хуучин хүн энэ хоёр дотор хоёр янзын өргөлт байгаа юу? Аа. Нэг нь хүнд өргөлт, нөгөөх нь одоо хүчээр өргөдөг юм. Аа. Сүүлийн нэг 3 жил бол яг энэ шилжиж чад байгаа юм. Тэрнээс өмнө бол хүнд өргөж. Ер нь бол рекорд эвдэх бол миний нэг залуугийн мөрөдлөө байсан. За тэр хүнд өргөлтөөр өрөх гэж рекорд авах гэж би олон жил зүтгэсэн. 2002 оноос хойш 10 он хүртэл. Тэгээд заримдаа булгайцуулаад ингэсээр хагаалттай. Сүүлдээ тэгээд энэ power lift-ийг шилжээд харин нөгөө нөөц хүчээ хадгалаад тэгээд одоо энд чинь би одоо дэлхийн рекорд 33 удаа тогтоочлаа. Дэлхийн рекорд 33 удаа тогтоочлаа. Дэлхийн рекорд 33 удаа. Рекорд эвдэх нь баг хой болсон юм биш үү? Тийм байсан. За ямар амжилттай байсан бэ? Амжилттай. За тэгээд за эн чинь 3 өргөлт байгаа даа. Суулт гэдэг чинь одоо тэр чинь манай энэ power lift-д бол одоо хувцсгүй өргөх, дан хувцстай өргөх, бэхлэгээтэй хувцстай өргөх 3 төрөл байдаг. Тэгээд манайхан чинь тэмцээнд очиад бусад орныхан бол нэг л юмд нордог. Бид нар чинь өнжөөдөл тэмцээнд ороод нэг тэмцээнд очиад л ихтэй. Очиад л ихтэй. Заримдаа 4 тэмцээнд орно, заримдаа 3 орно, 7 8 хоногт тэмцээд ийм. Дан хувцстай суулт нь бол 220 байгаа. 220 кг. Энэ даталт энэс их 2 шиг юм уу даа? 180. Энд ч за тэгвэл 220 цууж ийсэн. За даталт гэхээр чи миний рекорд нь 195. За 195. За одоо энд одоо медалуудыг одоо ингэ. Энд ч одоо миний залууг үе авсан медаль аа. Дисертикатын 5 удаагийн авраг байгаа юм би. За тэгээд улсын одоо 6 удаагийн авраг. Аа насан туршийн дэлхийн рекордыг 29 удаа тогтоож ирсэн. За энэ зарим нэг миний бас хүнд өргөлтийн одоо төлөө зүтгэж явсан зарим баримт.